Зүгээр сонсгож байна. Өөрөө манай сайтад сэтгүүлчээр ажилд орно гэсэн бүсгүй мөн баха. Аа, тийм тийм. Энд нэг зүйл сонирхолтой санагдаад байна л да. Харангийн фэн гэсэн байх юм. Нөгөө урлагийн сонирхолч лөө нэг тийм асуулт ирсэн юм а. Тэрэн дээр нь би тэгж бүгэлсэн санагдаж байна. Би өөрт чинь нэг чухал даалгавар өгөх гэсэн юм. Энэ даалгаврыг амжилттай гүйцэтгэх юм бол таны өмнө манай сайтын үүд хаалга нээлттэй гэж хэлэх гээд байна л да. Аха. Ямар даалгавар юм бол? Чи харангийн чука ахыг мэднэ шүү дээ. Тийм, чука ахыг сайн таних шүү дээ. Чука ахын талаар маш сонирхолтой нэг нийт хэлгэж хэрэгтэй байна. Би фэн гээд хамаагүй борж болохгүй л дээ бас. За тэгэхээр тохирох уу? Тохироо, тохироо. За баяртай. Дөйлм хормод би Дугаад болохоор бүхнийг мартахал юм Тэрэл хаврый намухан үдэш Сэтгэлд би нуянлах юм Тэргэл сарны туятай сүлэлдин их шиглэг Хөдөлмөрийн дэвтрээ санаандгүй нэгэд үтсэн чинь Энэ их урлаг зүтгээд 41 жил өнгөрсөн байх юм Цаг хугацаа гэж харвсан сум шиг гэдэг үнэн мөнгө юм. Үйс үйс хингэр дорсон жийн барууш Үнэн дээ сэтгэл мэн гэгэй нэр уэрах юм Холыг зарум би яруух нэлхна хонгорхон багнаса санах юм хорвог цацрам гэрэлтэн бодох юм үйс үйс хингэрэлт дурсамжийн барош миний дуунуудыг сонсдог намайг дэмждэг найз нөхөд төмөн олондоо зориулаад нэг сайхан шинэ концерт тавья байцсан Хөгж мөр хөглөгцөн миний амьдрал тэдэнгүй бол юусан бэлээ. Гэрэлд тай заач самжгач. Харин концерт юу гэж нэрлэгдэх юм бэлээ. Сайн байна. Харангийн 97 900-ны хөг тоглолтод тоглогдчихсан замд гар юм биз дээ. Чи сайн мэд чи. Үнэхээр сайн мэд чи шүү. Би харан хамтлагийн доонуудыг бүгдийг сонсох тартай. Тийм үү. За тэгвэл энийг
За, зүг байна. Чи нөгөө мегагийн явсан ах мөн үү? Тийм байна. Гайси мегагийн? Аа. Намаа Салонга гэдэг. Аа, намаа Чимко гэдэг. Тэгээд таны тоглолтоо их чагаа гэж сонсоод танаас ярилцлага авч болох уу? Таны талаар нэг хөрөг нийлэл бичгэсэн юм аа. Тэгвэр хөө. Хүний амьдралд өөрийгөө нээж олсон тийм хизээч мартагдчихгүй ховорхон агшин байдаг гэж би боддог юм. Чухам таныг урлаг руу юу хөтлсөн бэ? Юу хөтлсөн бэ гэж юу? Мусан бороо. Мусан бороо. 1960-ад оны сүүлчээр одоогийн соёл урлагийн сургуулийн хажуудалд манай байр маань байсан. Манай байрны хүүхдэд өвөл олон готл ингээл эсхий готлонда канки өглөөл. Тэгэл тэргүрч ингээл шүн, чарач, өглөөч, өдөрч тоглож идэг тэргүр. Урлан одоогийн Улан Батыг төвийн тэргүр гулгаал явжсэн чил. Миний хүүхэд насыг нэг юм аваад явчих шиг байсан. Юу гэхтэр нэг гитарын аялууд ингээл ангинаал хайсаргал нөгөө атсан чи яг тэр замын хүртэл башин дотроос тэр аялуу сонсогчсэн. Тэгэл ингээл цанхан дээр очиад ингээл төгөл харсан чи. Тэгээд би гайхан хартал галсан батах нэг жижигхэн өсгөх шил тавьчихсан тоглож байсан. Галсан ахын гитарын гайхамшигтай аялуу яг л тэр шин мөсөн бороо орж байгаа ч юм шиг надад сонсогцсон. Гитарын тэр аялуу ягаад ч юм бэ тэр тэлэрэс тэнгэрээс л уянглаад байх шиг санагдчихвүлээ. Анх тэгж би галсан батахыг гитартай нь харсан. Одоо бодоход агуй хөгжмийн урлаг надад галсан батахын дүрээр харагдсан байж л дээ. Тэгээд л би хөгжим дуртай болсон. Заримдаа одоо ч зүудэнд би тэрийгэ хардаг. My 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 delight. Том Джонсны дуу л одоо манай баг тавир тэр чигээр манай байр тэр чигээрээ сонсдог тийм үе хэлээ. Тэгэл би ч яг хөгжим дуртай болж исэн үе байх л да. Гингүүд ко бум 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 гэдэг шүү дээ. Яг тэр нь намайг бүр эзэмдээд орсон. Тэр нь бас хөгжим байхгүй. Контр бас, боёо бас гэдэг. Тэгэл би ерөөсөө тэр хөгжмийг сонсоод би ерөөсөө л ийм хөгжимчин болно гэж мөрөөдчихсэн байна. Тэгэл миний мөрөөдөл намайг хөтлөөд одоо энэ бас гитар гэдэг юмтэй авчирсан чинь. Бүм. Тэгэл ерөнхийдөө миний амьдралыг гасаахын гитар Том Джонсны тэр бас гитар аль амьдралын юм өөрчилсөн гэж би боддог шүү дээ. За ер нь тэгээд одоо ингээд яриад байвал яриад байх нь ахихан цаг зарлч бас болохгүй нь хоёлоо дараа үргэлжлүүлээд яриад их үү. Чукаха. Таныг хамгийн сайн мэддэг хүмүүстэй би уулзмаар яана л да. Та надад туслах уу? Оо тэгэл байх уу? Миний найз уу. А чи миний найзуудын утсыг манай халинаас авчих. За тэгээ чи одоо баахан усуутаа уулзна. Миний найзуудтай, миний уран бүтээлчтэй уулзна. Ах нь ер нь тэгээд хатуу арх, худал, магтаал хоёрт ер нь их дург. За тэгээд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. Миний мэдхээр харангийн чука гэдэг энэ эрхэм хүнтэй уулзна гэдэг бас л амргуу даваа олтой. Их завгүйх юм аа. Чока ахыг хамгийн сайн мэддэг уран бүтээлчтэй уулзж байж л миний нийтл үнэн бол. Чөтгөшг үлсэн түүнийг эмэл Сэрчэд на дроник хара Чинни хилье Тин чан хэргвэ Чимэ чагэ чудэ хэргвэ Наша
түүнийг тогтоо. Найрыг дунда өрийгөө согтоо. Нэрэ үнэхээр гоё дуунуудтай шүү. Би хүмүүсээс хамгийн түрүүнд Чүк айхын цохосоо өөрөө ч хамгийн дуртай дуу гэдэг асуултыг тавина. За, сайн байна уу та? Сайн байна. Чукаах юм аа зөвхөн Монголын арт түмний сонсох дуртай маш олон дуу байдаг. Дан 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 гэлхэд үнэхээр маш таатай. 18 насны минь төгсгөлд ирсэн хайр амсаж үзээгүй жаргал мэдрүүлээд буцаада тогтоо чи гонган орхигдсан бадта хэрэг. Дээч хэрэг дэлхийн агаан зүрх дундаа хамгаас илүү хайртай. Хамгийн дуртай даа юу? Олон дуу билдэ. Бүр уртуу цуваа гарна. Бүхэл дунд нь би дуртай. Яруу инхэн өд шир чиний тухай яруулмаар байна. Яраад болохгүй хүслээ ярьж суугаа тайвширмаар байна. Сэрүүн хорийн дуслаар чиний тухай яруулмаар байна. Сэнхэн батал шимэж хэтгэл дүрэн уярмаар байна. Ерөн чүк хахын дуунууд их гоё аялгуутал да. Дандаа би ганцаараа амьдрандагич хин бичгэлээгүй дасан би чамд ганцаараа дач харин чи надаас хотсоо эхэлдэг дуу үү? Нэр нь сонсооч чи баха. Надад Ариунагийн дуусан хайрлахын цаана гэж дуу. Их сайхан байдаг. Мөн одоо тэр халуун сэтгэл гэж дуу. Эргүү яавар. Үнэхээр одоо бол Монголын арт хүн бас гайгүй мэдэх баха. Чи бид хоёр гэд ч юм уу эсвэл би дуртай гэд гоё гоё дуунууд байна л да. Тэгвэр миний дуртай гэх юм бол зөвхөн Монголд байдаг. А өөрийн дуулдаг дуунаас бол одоо би 79 он Цоёнбут байхаас эхлээл чамдаа дуулахдаг дуулж байгаа. Чукахын дуунууд ерөнхийдөө надад ер нь дийлэнгийн таалагддаг. Аа дуунууд дундаас нь ер нь онцгой таалагддаг дуун гэвэл 100 жил замд гарья хоёрт нь би ер нь дуртай. Аа хамтдаа амтлагын өнөөдөр цомогн дээр чуках юмс. Ит дуугаа шүү. Замгийн дуртай бол ер нь аамен гэд. Тот миний үүд. Бас ихтэй шүү. Зөвхөн Монголд гэдэг энэ сайхан гайхалтай дуу бол урам зоригын өгсөн тийм уран бүтээл болсон болоо гэж боддог. Зөвхөн Монголд бол би дуртай. Сандаа дуртай. Санандаа гэдэг дуу нь илүү миний хувьд те хүн болгоны зүрхнээс зүрхэн чагсан дуу бол чадсан болоо гэж боддог. Харангийн дуунуудаас би өөрийнхөө дуулдгийг эхний гурвыг хэлэхдээ тэгэл толинхол үгүйлэн санам манан гэдэг гурван дуу хэлэхдээ тэг үлдсэн нь ойлгомжтой. Одоо Чукагийн хамрын бүтээлийг сайн санандаа гэдэг дуугүйгээр тийм ээ халуун сэтгэл гэж дуугүйгээр мөн зөвхөн Монголдоо зэрэг сайхан дуугүйгээр төсөөлөх аргагүй. Чамаас нумар бэ
За энэ бол миний хамгийн дуртай дуу чок ах мэн одоо зөвөөж өгсөн. Энэ дуу манай дуучин гаргаж ичгч Ариунагийн дуулсан. Хүзүүн дээр гинэт үнсэн юмсан гэл нэг гоё эхэлдэг. Хүлээд суугаач дээ. Сайн яваагаа дуулгаарай. Хайр гэдэг дуунд маш их дуртай. Ялангуяа одоо нутгаа санахуу гэдэг дуу. Welcome to my heart гэдэг дуу. Happy woman. Та ер нь бол гоё дуу зохиод өгөн шттэ. Диндөө хийсэнлаа чамайга дэлхийг гандавсанлаа. Намар намрын бороноор үлэн байж үлэн байсанлаа. Тойлоос. Тойлоос бол наадан байхгүй. Хаттын удамжин шүн болдгүй гэж гараад ирэхэд яадаг вэ та нар өөрсдөө харсан биз дээ. Чугаахын уран бүтээлүүдээс хамгийн их сонсох дуртай дуу нь болоо 100 жил. Тэр миний сэтгэл тоногсон дуу хэм бол манан дуу үдээ. Онгон нутгаа дурсан зүдэлээ, онгон сэрдэг улсаа зүдэлээ, тунгалаг тамир тулаа зүдэлээ. Хэн донд би маш их дуртай. Шүүгээ арч чир муухай дуу зохиосон гэж баг байдгүй шүү дээ. Наадам болгоноор ихшгэлж байдаг толон хол байна. Гэт ариун агчийн дуунууд байна. Мөн одоо дуучин би гэсэн дуунууд байна. Гой дуунууд. Айгын чинэ жаахан чулуу. Энэ донд үнэхээр дуртай даа. А Шүүгээгийн хийсэн дуунуудаас ер нь бол миний сайн мэдх, хамгийн сайн мэдх дуу бол ирээдүйн өнөөдрөөс эхлэн гэдэг үү. Ирээдүй өнөөдрөөс эхэлнэ гэсэн. Энэ дуунд бол үнэхээр их дуртай. Чукахын дэргэд минь байж чимэн дуунд би үнэхээр маш их дуртай. Чукахын минь 100 жил зөвхөн чамайг хайрлаар байдаг. 100 жил би чамайг хайрлаар байна. Энэ дуу анх сонсчоод бүх дуунд нь би дуртай. Голод өөлөд байх туу байх. Очин оно амрахан шинэм бидэн рүү айсүй дохур баяр хөөр дагуусар дун цагаа мөнгөн үлэрлээ. Ер нь бүх дуунууд нь аягүй гоё, маш гоё. Дуугар бороо шивэг нэг нөрчлөө дууны сайхны үлдтэн гинлээ. Даравч тартаж боловч ултай хэлхэн баг. Тэгээд хизээ мэрэгжлийн урлагийн байгууллагад орсон байна. Тэгэл би ч одоо нэг өмсөн конкин дээрээсээ буугаал. Нэг эсгээ хутлан дээрээсээ буугаал. Би тэр хоёулаа багтаар гих л та. Айл 60 оноос ахуулаад 2 би 1-ээ мэддэг. Замын наан цан 2 байдаг. Харвагаас. Ер нь ажил хийгээл их олон газар явсаа. Гэл өөрлөгч юм болохгүй. Шаварч инж болохгүй. Агнарч инж болохгүй. Тэгэл хамгийн сүүлд зэрэгч болохгүй. Тэгээ зэрэгтэр авраг дандын гоо шат болж орж ирж байсан. Тэгээд яг нөгөө хүч тамирын сургалтын тэрэнд аягууд ургав. Тэгэл тэр дээр нөгөө гитар уян гал дан гэж ингэ гэв. Зэрэгч хүн болохгүй менежер дотор байгаа мэтээ сэтгэл санаа хөгжимч болсон. Тэр дээшээ гал хараад байж байдаг. Цэлэнг аймгийн соёлын ортод очиад орсон чи контор гарсан. Цэлэнг аймгийн соёлын ортод ороод 1 жилийн дараа 73 онд Улаанбаатар хот руу ирж байгаа. Би чамд саний юм үзлээ. Миний гэрийн нэр Бата байхгүй. Тэгээд намайг тэр үед Бата гэж дуудсараа. Дандаа Бата нөө чулуун хаягдцсан. Тэгээд хөлөө дээр нэгсэн чамаа хэн гэдэг үү сэрэн дээр чи Бата гэд. За энэ одоо хэдэн он гэж байна таач. 1957 онд төрсөн. Төрсөн. Цэрэнд оржин Бата гэж битцсэн. Тий. Одоо бол наадах чинь асуудал үүсэж байгаа байхгүй. За энэ хөдөлмөрийн дэвтэр авсан хамсаар өдрнөөс наадах чинь. 1973 оны 5 дугаар сарын 4-нд. Тэгээд ингээд барилгын соёлын ортод ирсэн чинь. Чонка тэр барилгын соёлын ортод өгч юм чи гэдэг. А би бол Пенрийн ордонд 10 жил өгт. Насаараа бол ч хэцүү. Гэтэ Чокомнайл арай төрүүлээд мэрэгчлийн өгч юм чи. Өгнөнд орсон. Миний багш одоо яг одоо энэ жаз хөгжмөн. Би ч угаасаа жаз хөгжмөн тул та
тэр багш нь хэн байсан гэж одоо лаг төрч гэж их мундаг хөгжмөн зохиолч тар барч тийм юм байсан. Одоо манай энэ хөгжмөн зохиолч балахч байгаа л да. Анхны уран бүтээлийнхэн гарааг миний аавтай хамт хийжсэнд нь их баярлагдав. Тэр тусмаа миний аавыг өөрийнхөө хөгжмийн багшаа гэж бодож хүндэлж, өргөмжилж, одоо шүтэж, хайрлаж, одоо ертөнцийн мөнх босыг үзэх хүртэл нь одоо шавна байж чадсанд нь одоо хүүгийнхэн хувьд чугата маш чин сэтгэлээсээ баярлж хайрлж авдаг юм аа. Тэгээд би бол нэг үеийнхнээсээ төрүүлээ зангиад орцсон. Ажилчаа ангийн филетар болцсон. Тэгэл энэ балхаа малхаа энэ манай инх манлаа эдгэр чи бүгдээр улаан газ тахтай залуучад сургуулийн хүүхдүүд ирдэг. Огийн битэр нэг амтлагт байсан ногоон гэрэлд ингээд чуко залуу самтлагт байсан. Хоорондоо уран бүтээлээр өрсөлддөг. Би олон газар очиагүй. Тэгээд залуус гэдэг хамтлагийн хотын хөдөлгөөн дээр байгуулагдаж очивол тэгээд хотын хөдөлгөөн залуус гэж хамтлагаа гослол дуучин гослол хөгжимчнэр нь ажиллаад 77 он цэрэг татагдал соёмч болгож очивол 77 8 онд одоо бүгдээрээ цэргийн албанд мордтолсон. Тэгээд чука бүтээр бол одоо соёмбод татагдж орсон. Тэгээд бидний бүр нэлээд татна сэтгэлээ тэгээд дээр нь хөгжмө ойлгох юу бол соёмч болгол та. А яг соёмын хамтлагийн өөрийн уран бүтээл гэдэг өнгөтхийг үзэх болоод ирсэн. Би үндсэндээ харангайхантай 25 жил биш баг 35 жил цуг явж байгаа юм бодов. Соёмын хамтлагт очиод чукавтайр хууч соёмын биг сэргийг ажил хийжсэн. 12 жил хинтэж мэдхгүй байлцсан юм уу бүгд мэднэг юм. Байлтаны гавьяа нэмэлттэй ингээд 12 жилийн дараа харан хамтлагийг цөмөр байгуулж шээсэн. Тэгээд одоо ингээд тэрнээс хаш харан хамтлаг. Рок хамтлаг байгуулна гэдэг мөрөөдөл бол их залуу наснаас эхэлсэн л дээ. Үлгэр ярьж байгаа юм шиг тэр цагаас хойш идэг бай 25 жил өнгөрчээ. Би Соёмбод 89 онд гитарчнаар очиод хэд онжсэн чукаг ажилласаа халагдлаа гэдээ явуулд гсэн. Тэр үед нэг айрам хүмүүсийг халтгүй маш хэцүү байсан юм шиг байна. Тэгээд чукаг ч нэг ихчтэйг нэлж 300-аар тоогооч моогооч болно төлөө тэгж хэлж ийж нэг батлаагүй юмнаас нэг чүүч юм халагд зөвшөөрөл авсан юм шиг байна. Тэгээд дараа нь би Соёмбод тэр нэг өдөр гитар долоо суулжсэн чинь манай Соёмбын нэг мөнх нэмгээд ах байдэн. Тэр орж ирээд өчнө нэг чукаг ч нөгөөд үлтэгээ нэлччихээд яасан гэсэн бисээ дараа мэй ажгуур явжсэн чи яарэ. Цонхон онгорхой хөөе манлай тэр гитара тэгээд гэжтэй хэлж яг чукагаа болом юм байна. Нөгөөд үлч яг нэлччихээд одоо хов тохиол гэж ярьдээ юм уу? Ер нь л энэ хамтлагт ингээд өдөрөө байх ёстой. Хүмүүс юм шиг байгаа. Тэгээд 89 онд анх байгуулагдал нэг өдөр чукаах ч утас. Лоёлааны газар очих гэж. Тэгээд дараагийн театрын хаалгыг төгссөн юм да. За манлайгийн хувьд бол ойлгомжтой шүү дээ. Манлай бол харан хамтлагийн үүсэн байгуулагч. Сайн хамтлаг байгуулахын тулд сайн чандуртай авьяаслаг хүмүүсийг зөвлөх шаардлагатай. Тэр утгаараа бол одоо Жоко маань бас харангай нэг гишүүн болж нэгдсэн баг. За манай лагсэр мэдээч манай хамтлагийн гослол дуучин их гоё брэк хийдэг тийм хөөхт байсан. Миний хайртай дүү, миний хайртай найз, миний хайртай дуучин. Эж ав ми ганц их нотхаг ми ганц энди хидэр хөх толгой Монгол ганц энэ хүн миний дүгнж байгаагаар бол энэ бүхний хийх гэж ирсэн хүн л дээ. Тэгтээ яг энэ бүхнийг хийж чадаад байгаа нэг сонь. За манай Огигийн хувьд бол битэр хоёлаа дахиж хэлдэ. Анж анж Эвтер хоёлаа хагтуу тэвдв. Би бас Огигаа бас их үнэлдэг. Өөрийнхөө барьсан чиг чуганд их үнэнч. Хөдөлмөрчсөн тийм үү. Тэгээд дээр нь ашрын тэр маш их төвчээртэй байгаа нэг зам. Би ч үгүйгээ тэгжил хэлнэ. За манай Пүүжэ бол харангай ганц гол одоо толгуур. Жичг юм битээс нэг бэлчээр тамтай хүн шүү дээ тэр чинь. Тэгээ үндэ манай Пүүжэ бол ажилсаг хүн. Ажилсаг ерөөсөө багын л залуугийн л тийм. Өөрийг дайцлах чадвар асар мундаг. Шалта хүний дор орохыг боддгоо дээр нэхэхийг хүсдэг. Тэр нь бол агуу том хөдөлмөс сайн чанар. Манай Виктор нэрийг хийцэд
ясан цай хаяр уугаад хэцэс гэж. Энэ хөвгтөд бүгсэнд нь жоохон салхи авахулчих юм бол өшөөдөөс явах юм байна гэдэг. Тэм хэлжсэн түүх байдгийг. Бас миний хайртай дүү, миний хайртай найз байсан. Манай болгоно гэж хөгжимч, хөгжим зөвхөрч юм зал. Одоо тэр дүү бас найз минь бас одоо ингээ тэнгэрт байгаа. Та манай мөнгө хэрэгтэн гээд манай техникч аваа бас л одоо харангай төнгөж байгуулагдсан 2-3 хүн жил болж явахдаа орж ирсэн. Одоо манай Монголд бас дээгүр техникчлээ. Амар ажил ажил хэрэгч яг үнэч. Ямиг заавал бүр яг эцсийн одоо хамтал хийнэ гэдэг шиг. Тийм ажил хэрэгч тийм. Одоо миний хувьд бол тийм бүх юм хамтал хийдэг тийм л үү. Ийм л удаа бүрэлдэхүүнтэй хамт олонтой би хамт ажилладаг та. Бид бивинийхээ нөхөс бивинийхээ ирээдүй бивинийхээ өнгөрсөн үе болж явж байгаа. Нэг нөхөж. Нэг нь шатвал адилхан зөмөрөөр шатаж, унтруул адилхан бүхэж ингэж л явж байгаа хүмүүстэй. Совинда нэг нэгэ мэдэ Барон хацрыг Өнсэг охтада Баяртай өчрөл хүмүс ирнэ Орчдон эргэнэ Харан хамтлагийн 20 жилийн ойн цаврал тоглолтыг би жирэмсэн байхдаа өдөр дараалан үзэж байсан. Дараа нь би охинтой алсан. Дөнгөж төрснийхэн дараа хөгжим сонсгол сайн гэд баахан хөгжим сонсголоо. Охин мана ашлаад унтдгүй. Харин харангийн дууг сонсгосон чинь нам унтсан гэд боддоо. Одоо хүртэл охин мана харангийн дуунуудыг сонсох дуртай. Харвог жаргал байдги Өдөх тусхын хор Хүнэ орчдан орчдги Өчөрхи тавилан им шу Одоо ядгүй бүгд нэг Айтан толтон огч штий 3 4 5 6 7 8 Ерөнхий найруулагч нь ерөнхий оператор Нэр татсан нэг тоглолтын дээр бүжгэх юм гэсэн шүү дээ. Содон аялах уу? Гой нэртэй байгаа. Харин тийм. Ийг чи өнөдр ямар төд болох юм? Харц судаа уу? Чокаа хүн. Өмөрчөө анхаарах зүйл нэгдүгээр эмоцтой байх хэрэгтэй. Задуу саа чука ханаа ингэ. Мастер үүсээ. Оо чука. Оо тийм дэж штэ. Оо чука хнэ. Чука хэлсэн штэ. Садан. Чука манад бол үнэхээр нэг тийм байгласаа өөрийн гэсэн нэг аялгууны маш тийм баялаг урын сантаа гэдэг юм уу. Одоо уурхайн эзэн, баялаг уурхайн эзэн гэдэг утгаараа бол хийсэн дуунууд нь бол хүнд ихэвчлэн очдог. Дуугараа хүмүүжүүлсэн манай нэрт одоо сургуул хүмүүжүүлэгч гэж хэлэхэр хүн болчлоо шүү дээ. Чукаах бол маш орчин үеийн хоцрогдоогүй сэтгэлгээтэй. Last night snow fell in love with that tree. Welcome to my heart of Mongolian. Залуучууд танд хамгийн сайн эртэд боллоо. За, нутга санахгүй. Энэ дуугаар би дэлхийн хүн болгоны хүсдэг тэр тайзууд дээр гарах тайзан дээр дуулах боломжийг олгосон гайхамшигтай дуугарсан л да. ЮНЕСКО-гийн тайз, Нүби-ийн тайз, Япон, Токио-гийн Сайтама, Ариана-гийн тайз, Хятадын Бэйжин-гийн Толгой хавчлын төв театрын тайз, гэхдээ ерөнхийдөө Орос Большой театр гэх мэт хүн болгоны дуучид болгоны хүсдэг тайзан дээр энэ дугаар дуулсан.
минь нүн рүү санааны үзүр цавин дата юуда харин газар зүсрэх бороно хайртай нутган үгүйлэд байх юма нутаг нутгийг дамжингүй жо чиби нуурда дээр тэнгсэн гатлан нисч хүри би эшлэгтөр бүн үл ермийн хэдид байсан ч яг эргээд мутхүн гэртээ би харна эргээд мутхүн гэртээ би Монголын залуучдын холбоо өөрөө бас яг зөв манай харанхан хүмүүстэйгээ чуулга хатагаа одоо нэгт хамтарч ажилладаг. Тэгээд энэ чагуулгаараа бас Монголын залуучдын сүлдтүү болсон энэхүү дууг манай харан дээр хийсэн гэдэг. Энэ бол бас Монголын өвчнөө орлоо бас нэг шинэ зүйлийг нээсэн. Одоо гэж яриад байгаа тэр одоод нь бүгд дууссан. Үнэхээр одоогийн цогцоллог болсон дөө. Усуудыг тийм нийгмийн нийтийн масаар нь урайлан дуутсан гэх тийм цоглог дуу шүү дээ. Ер нь тэрийг бодож хийсэн. Эв нэгдэлтэй байхын тулд чинь нийлж, бүтээж, дуулж, хөдөлмөрлөж ажиллах ёстой шүү дээ. Олуулаа бол олонгууд л. Залуу хүнийг улан өдөр бүр ингэж сэрэлж байдаг. Одоо үнэхээр чадaltaй сайн дууулсан энэ ирээдүйн өдрөөс эхлэхнийг бол үнэхээр одоо хайрлж уг бүрийн одоо чэйчэл зингэд дуулахдаг дуулсан. Аа зэрэг дүү өнөөдөр зэглэх гэдэг энэ дуу бол тухайн үеийн одоо сайн сайн уран бүтээлч хамтарч хийсэн юм дуу. Зүгээр хийдэг үсэн дуунаас бол нэгэн нүсэр нэгэн даацтай уран бүтээл болсон гэж үздэг. Тэг дуучтын хамгийн гайгүй өнгөлөг дуунууд нь энэ хүнийх шүү дээ. Яг ярих юм байхгүй. Энэ тухай маргач юм байна. Харахад энгийн уулцхаар игэл шидтэй онгодтой ийм юм. Тэр нэг өдөр Чука Ахман л ерөөсөө бараг л морь унчихсан л студид дээр гал ороод ирсэн юм. Аян сонсоод юудын одоо шууд буус. Монгол хүний сэтгэлийн тэр ирч хүч, чадал, омогшил тэ одоо бүх юмыг яаж асаах вэ гэдэг ерөөсөө ингээл яг зүрх сэтгэл ингээл буус байна. Студид өгжвэн бичиж эхлээл. За нэг 4 цаг дотор л талын хол дууны хөгжмийн найруулга гэж туссан. Талын хол гэдэг бичлэг бол Монголын шилдэг бичлэг гэж би ойлгодог. Яагаад гэвэл энэ дуу бол өнөөдрийн хүртэл хэдэн удаа дуурсан, хэдэн удаа телевизээр, радиогоор хүний хөгжмөн дээр хүний удаа гар утсан дээр хаана хэдэн удаа дуурсан бүүмэд цаашид бас хэдэн жил дуурах юм бол бүүмэд. Тийм болохоор бол яг одоо бичлэгийн Yes Studio-тэй адилхан манай Монголын бас хамгийн шилдэг бичлэгүүдийн нэг гэдэг. Зүйс орно гэж боддог. Ер нь тэр цаг үе чи бүгд тэр юм байсан. Рок ол тоглоомор исэн чинь бид тэр захиалгатай дуумууд уулмааргүй тийм цаг үе исэн. Тэгээд яг нэг 2-3 хоног зүгтцэж байгаа л тэгээд чүг гарах чи юм чи ирс дуулахаас яг уу. Ирэл гоё гоё л дуу байсан л 5 хүний 5 янзын дуу дуулж байгаа ш таранг. Яаж игээд харан голгож дуулж байгаа. Гэхдээ энэ дуу бас харангийн дуу бол чадсан л гэж бодож байгаа. Энэ дуу бол Монгол төмний нүд баясгаж чих дэлдэл гэж байгаа нь үнэн биз дээ.
Ерөнхийдөө ер нь хүжин зөвлөж байгаа эцэг хөгч байна. Ер нь нэг хүн карьерийнхаа хугацаанд гэсэн үг шүү дээ. Тэгээ яг өөрөөр хэлбэл уран бүтээл хийж ирснээс хойш дуусах хүртэл тэгээ ер нь 20 гоё дуу тон бол ер нь ховор шүү дээ. 20 битэл 2 гоё дуу зөвлөж чадаагүй ганцхан дуутай явж байгаа. Эсвэл ганц гоё дуу зөвлөж чадахгүй явж байгаа хүжин зөвлөж нэрлэгдэж явж байгаа дуусах хүмүүс зөндөл байдаг тийм. А тэгэхэд Чукахын хувьд бол одоо хит тон бол дааж давшгүй олон дуу шүү дээ. Үнэхээр одоо цагийг эзэлсэн Монголын одоо рок попын хөгжилд хамгийн том хувь нэмрүүдийг оруулж байгаа үнэхээр агуу уран бүтээлчдийн нэг бол гарцаагүй мөн юм аа манай Чука. Би Чукахыг бол ер нь бол гоё чадалтай хөгжим зохиод хүн гэж би боддог. Сайхан дуунуудтай, аялгаа гоётой гэж боддог да. Цөөхүүгээрээ их олон үг орох гэдэг шээ. Ялангуяа тийм Монгол аялах уу гэдэг юм их сайн барьж байгаа чиг шугамыг барьж байгаа хүн бол яг Чук байх. Дээр нь маш ажил хэрэгч. Дуучдынхаа нэг хоолоо бичүүлэхэд аюух маргалддаг аюу тэгэл би Чукахаас хайдаг байлаа. Амар олон удаа дуулуулдаг. Бараг нэг дууг нэг 17-20 удаа дуулуулвал тэгэл ахаад нэг удаа дуулуулчих гэхээр ээс харангал агаа ядардаг байсан баха. Чукахтай ажиллаад. Тэг хүн чи хэцүү шүү дээ хүний амьдрал янз бүрийн ямиг туулна. Тэрний ерөөсөө нөлөөлдгүүгээр тэр ихтэй дусал арихч буудгүүгээр тамхи татдгүүгээр хорвол туулаад дуунуудаа зохиодог. Ямар ч хүний хэлсэн юмыг хүлээж аваад хэрэгтэйг нь аваад хэрэггүйг нь хаяад энийг өөрөө бол яг одоо жишээлбэл цагаан толгой гэдэг байдаг шиг бол тэрнээс хэрэгжүүлж чаддаг. Ганцхан энэ хүний зан чанар нь ил байхгүй. Чукахтай яг ингээд уулзахаар их хариуцлагатай юм шиг надад санагддгийг. Тийм чамба тэг яс одоо цагаа барьдаг. Заримдаа бас их шооч тэг юм ингээл айгүй шоколал нэг байга орчинд нь тохирлоод айгүй их тийм юм их шоглож тийм бай. Тийм Чукахтай ер нь уулзаад ярилцчихт анзаарч нь бол Чуках. Ер нь их энергиний, ер нь их хүмүүс шиг хөдөлгөөнтэй ер нь залуу үетэйг одоо нийлж алхдаг гэж хэлж болохоор тийм хүн байгаа. Чуках ч ер нь залуу сэтгэлтэй хүн шүү дээ. Чуках маань бол маш сайхан сэтгэлтэй. Яг бидний аав шиг минь татнаадаг хүн. Монголын 80 нор олсон урлагт маш том хувь нэмэр оруулсан маш мундаг хүн. Өөрөө авьяастай хэрнээ бусад авьяастай хүмүүсийг амар үнэлж чаддаг. Тэгээд бидний төлөө өөрийгөө бас зориулж чаддаг. Чукаас дуусшгүй ирчүүч ундралж гарч ирдэг. Тэгээд маш их гайхалтай хүн. Чукаг одоо нэг үгээр хэлэх юм бол хурд. Ирсэн маш ирчүүчтэй. Юм одоо ингээд бодсон бол маш хурдан хийдэг. Ерөөсөө юм шантарч одоо няцтгүй хүн шиг надад санагддаг. Дууны мастер гэж бас хэлж болох байх гэж бодож байна. Анзаарэгддэг юм бол Чуках маш хөдөлмөрч санагддаг. Асуу ахин дахин сэтгэлийн гүнд
Төлөн шивэр хийгэн сонс Гэрлэр асыра түнэс Би жарглэн гамтулдыга Гэнгэн хэн сэнсэн хэн Шахса бэн Гэгэн арси зэрхэд мин Хэн болгэн Ямар гой аялахуу вэ? Хүн энэ орчлонд эрэхтэй дуу хадаа мэдлдэг шиг дахиад л нэг яруу хөхтэй тансаг аялагуутай дуу хадаа мэдлж байна. Хүн дуу хоёр адилхан юм аа. Таймар ч юм шиг бас бахтмар ч юм шиг тийм хөхтэй бол та. Гэгэн алсад зарахад минь хань болгоё гэд ингэж хэлсэн байна. Одоо ястал том ах маань гэгээ асад дуунуудаараа бас миний дуулж байгаа энэ дуунуудаараа хань хийгээл явж байгаа байна. Ер нь маш олон сайхан дуутаа шүү дээ. Дулаахан цагаахан Орчлонд хүмүүс хайрыг бибинээсээ хүлээж Хайрлах тусам сэтгэл гэдэг сар жилүүдийн урсгал мөнхөд хайраар гэрэлтнэ хорвоот хайрыг идэ ханасхих нар Памбик чука гэдэг үсэн шүү дээ. Памбик чука гэж баск зардаг болдог. Тэгээд тэр хоолоо молоо хийх, тэр гарам хооны хөндрлүүдийг найруулах, тэр аялгыг зохион байгуулах үнэхээр их ажилсаг хөдөлмөрч тийм үгтэй. Тэрүүгээрээ надад их таалагдчих анх бид нэг тэгж танилцсан. А хүнтэй их эвтэй хамгийн сайхан авах чанар нь бол хүнтэй их зүйтэй уран бүтээлтэх сайхан уран бүтээлчээр ханддаг бас их шударга. Ийм зантай ийм л хүүхдээ юм да. Загсны бол бид нэр их том компани найзууд. А надыг авраг гэж хэлдэг. А би арслан гэж цүггэ хэлдэг. Тэгээд авраг Наранбаатар арслан цүггэ хоёр Хөвсгөл аймгийн эг үрийн бэлчилтэнд тул байчаад байжсэн юм дурсгалтай зург байхгүй юу. Таарлдсан зэрэгэн жижигч байсан, томч байсан бүгдийг аваад одоо шунхагаал гэдэг тийм их сайхан зантай. Энэ дээрээс харахад бол бас цүггэгийн тэр сайхан байгалаа хамгаалах тэр сайхан өрөвчсөн сайхан сэтгэлүүд энэ төр их байд. Хамгийн сүл чимэд цавчигдж унахад хамгийн сүл чим загс ангаж үхэхэд хамгийн сүл чим гол ширгэж дуусхад хүмүүс таймар мөнгий Ж болдгүй мэднэ. Гэртээ хүрэх зам дэндүү хол. Би саяны хэд хоногт их олон хүмүүстэй уулзлаа. Харин одоо нийтлээ бичих цаг болж. Залуусын чука, соёмбын чука, харангийн чука. Чукахыг ингээд л хэлбэрхэн тодорхойлж болох юм шиг. Дуу болгоно хизээч давтагддгүй содон аялгуутай гэж олон хүн хэлж байх юм. Ижидээ хүрэх зам дэндүү хол. Зам үгүй бол замаа бүтээ гэдэг. Тэрэр хэнийч гიშгэж үзээгүй аглаг газраар зам гаргаад замас. Замд гарыг гэж тэрэлт уулс. Тэрний амьдралаас бүдүүн уцтай гитарын аргилдуу сонсогдож, жаз хийгээд рок хөгжим нүргэлж, гэгэн аялгау хэшгэлэн. Би нэг л зүйлийг ухаарлаа. Дуу бидэн хоёр холын холд байвч, дуйлан талихаа цэцгэн дуудцэнгэн гэж тэр дуулс. Би тэрний жаргалыг мэдэрсэн. Тэрнийг харангийн чука гэдэг. Ах нэрдэрдэ бидэн
Утгагүй үр цайхан бас нэг шинэ өдөр эхлэх Сайних бол яг болсон заяа. Тэгтээ дахиад нэмээд болъё заяа. За окей. Одоо гоё явна шүү за. За яла. Өри хурдуулхыг минь тасан. Сонс. Өрхийч Oh,